saya. İsa'ya Aronik. İsa'ya Aronik'in zorga gari. İsa'ya Aronik'in zorga gari yusik hu amşi. Çon hurahtı hamd hamdırın evrişte hamd hevdiç toğul zalu arslan. Тарган мал хамттай байж бэлцхан хүү тэднийг удирдан үнэ баагатай бэлчиж үр цуцгнууд нь хамт тавтаж арслан үхэр шиг сүрэл эднэ нял хүүхдүүд нанж могойн нүхний дэргэд тоглон балчир хүүхдүүд хорт могойн үрэнд гараа хийн тэр бүх ариун ууланд минь хорлохгүй устдахгүй учран далай усаар бэлхдэг шиг дэлхийн эзний мэдлэгээр дүүрнэ амен. Энэ бас үүрийн залбирлаар уншиж байсан үг байна. Дахиад эзний өмнө залбирцгаая. Бурхан эзэм танд талархъя. Энэ цаг таны өмнө талархсан сэтгэлээр өргөлөөгч байна. Өргөж байгаа хүнийг болгоныг эзэм та ирөөн. Эзэм та өргөж бэлхам дүүр гэж бидний амьдрал дотор дутагдах зүйл үгээр эзэм та гайхамшигтайгаар ирөөж өгөөч. Энэ өргөлийг хэрэглэж байгаа газар болгон дээр эзэм таны гайхамшигтай алдар алдаршин 5-7 зогсны дүүрлийг дүүргэж бурхны ажлыг хийхэд дутагдах зүйлгүйгээр бурхны ажлыг хийхэд өргөж бэлхам дүүр гэж өвч туслаач талархъя. Эцэмний цаг таны үгийг сонсхийг хүсч байна. Ариун сүнсэр эзний үгийг дамжуулж, ариун сүнсэр эзний үгийг сонсон ойлгож, ариун сүнсэр эзний үгийг орчуулан дамжуулан уншихад эзэм та туслаач. Эзэн Есүсийн нэрээр талархан залбирч байна. Амен. Яа өнөөдөр үгийг хараад эзний хаанчлал гэсэн сэдвтэ бурхны ивэлийг уулзах хэсэж байна. Исая номын 11-ийн 6-аас эхлэж 9 хүртэл. За үүрэн залбирлаар мөн нэг бодвол ярьсан байгаа. Тэгэхээр үнэхээр ийм цаг үе байх болов уу? Бид нар энийг харахтаа. Зүгээр л нэг харьцуулал зүйл цэцсэн үг байхаа гэж бодож магадгүй гэсэн ч гэсэн. Харин энэ бол харьцуулалаас илүүгэр жинхэнэ бодтойгоор ийм зүйл болно гэдэг иш үзүүлэх үг байна. Тэгэхээр 8 дээр харах юм бол ял хүүхдүүд наж могойн нүхний дэргэд тоглоно. Балчир хүүхд хорт могойн үүрэнд гараа хийнэ. Тэгэхээр яаж ийм зүйлүүд байх боломжтой юм бол? За тэгээд арслан, үнэ, баугаа, бүгд ирвэс ишгтэй хамт тавтан тугал залуу арслан тарган мал хамтдаа байж бицхан хүүхдүүд тэднийг өвдөртнаа ямар ч айдас байхгүй ус үнэхээр байх боломжтой гэж үү. Тэгэхээр энэ үг хизээ хэлсэн үг вэ гэхээр за тэгэхээр ихний нэгдүгээр нэг тхишлийг харах юм бол эсийн хожуулаас нэг нь нахиа гарч үндэснээс нэг нь мөчр жимслэнэ гэж Исая 11-ийн 1 дээр бол бичсэн. Тэгээд энд бол Мессиагийн ирэх талаар бол энэ дээр үгийг бол хэлж орчуулж Мессиа ирснээр энэ агуу зүйлүүд бол бий болно. Хамгийн гол чухал зүйл Мессиа ирэхтэй эзэн Бурхны хаанчлыг тогтооно. Бурхны хаанчлыг тогтоохдоо бид нэр үгийг өнөөдөр хүртэл болоод сурж ирлээ шүү дээ. Сүнслэг хаанчлал энэ бол Бурхны ус. Эцэн эрэхтэй Бурхны хаанчлал ойрхон ирлээ гэмсцгаа эзэн Бурхны хаанчлал ойрхон байна гэж хэлсэн. Эцэн болвол хаан учраас за Исаи номдэр болохоор хааны талаар бол номлосон байгаа. Бурхны хаанчлал гайхамшигтай босгоотно. За бурхан орсын интернет жоохон саадалтай байх шиг байна. Бурхны хаанчлал гэдэг мэн тэнгэрийн уусыг хэлж байна. Бурхны хаанчлал гэдэг мэн та нарын дотор байна
гээд итгэдэг хүмүүст бол хэлсэн. Өнөөдөр энэ 6 7 8 9-ийг харах юм бол энэ ертөнцид би болох бурхны хаанчлалыг хэлж байна. Амен. За эзний эрэлт, эзний анхны эрэлтэд бол бурхны хаанчлал бол энэ дэрсэн. Эзний хоёр дахь эрэлтэд гайхамшигтай үзэсгэлэнтэй хаанчлалыг бол босгоно. Гайхамшигтай үзэсгэлэнтэй хаанчлал хизээвэ гэхээр эзний гэрсний дараа эзний тэр мянган хаанчлалыг бол хэлж байна. Тэр цаг үед энэ ертөнцид бол би болно. Дэлхийн төгсгөлийн талаар бол пастор бүгдийг бол номлож амжаагүй байгаа. За тэгээд эснийг бол ирэхэд анхны амьлал амьлалд эзэн ирж эзэн ирэхдээ за тэгээд бид нар бол дээр эзэнтэй хамт уулзсан. Бид нар эзэнтэй уулзахдаа дээшээ өргөгдөн сүнслэг биеэр за бид нар бол сүнслэг биеэр эзэнтэй уулзнаа. Тэгэхээр бид нар тэр дээшээ бол энэ махбодын биеэр бол дээшээ гарах боломжгүй. Хичнээн шинжлэх ухаан хөгжсөн ч гэсэн миний харахад за хүн бол даалгавчтай нисэх гэж бол боломжгүй баха. Болохгүй гэж бурхан бол хэлэх байх гэж нэ хийх хүссэн ч гэсэн. Тэгээ бид нэр онгоцон суугаад нисэх портлотон суугаад нисэх шүхрээр дээшээ өргөдөгч болох ч гэсэн харин энэ махбодын биеэр энэ дээшээ өргөвдөөд бол бурхантай уулзах боломжгүй. Бидний махбодын биеэр шүү. Харин эзэн хоёр дахь эрэхтэй үгэн дээр бол маш тодорхой бичсэн байгаа шүү дээ. Эзэн бол ерхэд бид нар бол дээр тэнгэрт агаарт бурхантай уулцсан. Энэ газарт уулзахгүй дээр тэнгэрт бурхантай уулзсан. Агаарт. Тэгэхээр энэ махбодын хувьд бол бид нар махбодын биеэр уулзах биш харин энэ биед бол сүнслэг бие болж өөрчлөгдөн дээшээ гарна гэж бол хэлсэн. Тэгэхээр Илия бол дээшээ өргөдөхтөө. За тэр дээшээ бол эзэнтэй уулзахаар явлаа. Түүний хувьд болов махбодын биеэр дээшээ гарахтаа бол тэр бол гадуур нүмергэн унаад бол дээшээ явхад бол түүний бие бол сүнслэг бие болж өөрчлөгдсөн гэсэн утгаар түүний нүмерг бол унлаа. Тэгэхээр тэр бол дээшээ өргөдөж байхдаа түүний сүнсэл үлдэхээс биш. Тэгээд тэрний нүмерг бол унсан. Тэгэхээр бидний хувьд бол тийм биш. Эзэн дахин ирэх тэр өдөр Тэнгэрийн шинэр бол бүрээн дууг датнаа. За ямар бүрээг бол мэдхгүй, ямар хөгжмийг бол сайн мэдхгүй байна. Гэхдээ за бүү энэ дуу бол биш байхаа, маш их үзэсгэлэнтэй, жинхэнэ үзэсгэлэнтэй дуу сонсогдох байхаа. Тэр цаг үед бид нар эзэнтэй уулзсан. Харин яаж уулзах вэ гэхээр үгэн дээр бол маш тодорхой бичсэн байна. Бид нар өөрчлөгдөн гэж. Аамен. Бид нар өөрчлөгдөөд сүнслэг биеэр энд байгаа махбод биш, энэ шороноос бий болсон бие биш, харин сүнслэг бие болоод тэр сүнслэг биеэр бид нар бол Есүс бол дахин амьсны дараа бидэнд харуулсан тэр дүрх шүү дээ. Есүс юм би бүг махбод болж ирсэн сүнслэг бий байгаа. Амен. Есүс үхэл үд хаалга хаалттай байхад дагалдсаныхаа дотор уу шуутлаад орч ирэл зогссон шүү дээ. Тэгэхээр тэд нар бол зочход энэ чөтгөрөө гэж хэлэхэд би бол чөтгөр бишээ, би бол сүнс бишээ, надад махбод байна. Тэгээд дагалдагч нар бол хүмүүс болон үнэхээр энэ хий үзэгдэл харуу гээл бүр гайхаж байсан шүү дээ Есүсийг бол амьлахад. За тэгээд ойлголоо. Тэгээд тэр бол надад идэх юм өгөөч гэж хэлээд идэх юм идэж байсан шүү дээ. Гэтэл түүний хувьд бол чөтгөрч биш байсан.
Түүний хувьд бол бурхан гэж бодсон, түүний хувьд бол махаттай бол Есүс Христ байсан шүү дээ. Идэж ууж байсан, гарныхаа хадаасны нүхийг хүртэл харуулсан, загас хүртэл идэж байсан шүү дээ. Яа тэгэхэр жинхэнэ бол Христ ирсэн байна. За тэгээд тэр биеэр Есүс үл дэж өргөцсөн тэр шалтгаан бол сүнслэг бие учраас. Амен. Есүс амьсныхаа дараа болвол сүнслэг биеэр ирсэн бөгөөд тэр биеэр дэж өргөцсөн шүү дээ. Дээш өргөдөхтэй байхгүй болж байгаа юм биш. Тэр дээшээ өргөдөөд үүлэн завсар ороод энэ Есүс болвол дээшээ өргөгдсөн Есүс Христ яг энэ чигээрээ буцаж ирнэ гэж бол хэлсэн. Тэр биеэр. Тэгэхээр бидний хувьд түүнтэй уулзахын тулд Тэнгэрт бид нар агаарт ухтаргуудад эзэнтэй уулзна. Тэгэхээр бидний нүдэнд харагдж байгаа энэ Тэнгэр биш ээ. Тэр шалтгаан нь. Тэгэхээр энэ Тэнгэр тарах юм бол Америкаас Америкт бол харагдахгүй шүү дээ. Тэгэхээр агаарт бол бүгдийг харах тэр газар бол сансар охторгуйд. Сансар охторгуйд гэсэн агаар байгаа охторгуй учраас бид нар бол эзэнтэй дээр Тэнгэрт агаарт уулзнаа. Амен. Тэгээд анхны амьдралд оролцож байгаа хүмүүс юм энэ бол боломж болцол зарим хүмүүс. За тэгээд баян хүмүүс болохоор зөвхөн сансарт очиод амьдрна гэж бодоод яриад байдаг тийм зүйл хизээч болохгүй. Харин хичнээн шинжлэх ухаан энэ бүхэл физикийн тал дээр хөгжсөн ч гэсэн харин анхны амьдрал багтсан хүмүүс бол сансрын талаар бол маш их юу болох вэ яах вэ гэж бийсэн бол харин тэр хүмүүс л дээш өргөдөн агаарт бурхантай уулзаад тэр цаг үед л ойлгон шүү дээ. Нар сар одод ийм юм байна гэд тэр болгоныг бол мэдэх нь байна. Би бол энийг ярихдаа бодохдоо маш баяр хөөртэй байдаг. Анхны амьлалд оролцож байгаа итгэгч нар бол энэ гайхамшигтай эрүүлгийг авах нь байна. Тэгээд дээр өргөгдсөн бурхантай бид нар агаарт уулзнаа Есүстэй. Тийм болохоор тэр уулзалт бол маш чухал учраас чи бол залбирэн найдвартай найдан тэр өдрийн төлөө бэлтгэлтэй бай гэж хэлсэн. Тэгээ мөнхөө өсөр явахдаа бэлтгэлтэй бай гэж хэлсэн нэг ч байдгүй. Тэр үг ингээд маш сайн нарийн харах юм бол мөнхөө өсөр орохоос өмнө. За энэ бол эцэст нь хамгийн сүүлд хам болон мөнхийн улс хуваагдахад тэр цаг үед бол бүх итгэгч нарууд мөнхийн улс руу орно. Итгэлээрээ бол бид нар мөнхийн улсад орно. Тэгэхээр мөнхийн улс руу орно гэдэг нь амархан итгэлээрээ орж байгаа учраас Есүс Христд итгэж байгаа учраас би гэм нүглийн уучлалтыг хүлээн авах мөнхийн улс руу орох боломжтой. Хичнээн тэр мөнхийн улсын хамгийн баг нэгэн болон за тэнд болоод тэргүүний тэргүүн байр суурин сууж байгаа нэгэн болон хамгийн тэр доор нэгэн гэж болоод бас энэ левэрээр ялгаатай байх нь шүү дээ. За тийм ий бодохтой тэр Тэнгэрийн улсад бол хамгийн жаахан хийм болоо тэгэр өндөр намхан хүний хэлж байгаа юм болоо. А гэтэл тэнд бол Тэнгэрийн улсад хамгийн их нэр хүндтэй харин зарим хүн болохоор нэр хүндгүй өмөртөөс арай гэж нэг авралыг авсан тэр гал дундраас арай гэж гарсан тэр хүнийг бол мөнхийн улс руу орч байгаа тэр нэгэн. Тэгэхээр итгэхэд л бол ерөөсөө Тэнгэрс бол хамгийн бяцхан болох нь шүү дээ. Харин би итгэлийн амьдралаар амьдарч итгэл эзэнд итгэснээр итгэлийн амьдралаа би яаж амьдарч байгааг шалтгаалаад чи миний төлөө бүх зүйлээ хаян заалмайгаа үүрээд намайг дагаа гэж хэлсэн шүү дээ. Чиийнхэн бүхий зүйлүүдийг хоош нь хаяад заалмайгаа үүрээд намайг дагаа. Тийм хүн надтай хамт мянган жил захирнаа гэж хэлсэн шүү дээ. Амин. Тэгэхээр бид нар энэ үгийг бол маш их уншиж байгаа учраас эзэн бол бидэнд энэ үгийг бэлхэн дүүрэн өгсөн учраас мөнхийн улс руу явна гэдэг маань бэлтгэлтэй бай гэж бол хэлсэн үг байхгүй. Бид нар итгэж эзэнд итгэж итгэлээр мөнхийн улс руу орно. Харин эзэн дахин ирэх тэр өдрийг дахин ирэх тэр өдрийн төлөө бэлтгэлтэй бай гэж хэлсэн. Сэргэг бай.
Амен. Зарим хүмүүс болохоор зүгээр л итгэдэл сэргийг байна гэж боддог ах үгүй харин итгэдэг хүмүүсийг сэргийг бай гэж хэлж байна. Амен. Тэгэхээр бол эзэн хизээ эрхийг хинч мэдэхгүй учраас та нар бэлтгэлтэй бай, сэргийг бай. Тэр цагийг бол бүр алдаа гэж хэлж байна. Хичнээн дараа нь итгэл байгаад мөнхийн улс руу орсон ч гэсэн тэр бол дараа нь болох зүйл учраас харин эзэн болоод хоёр дахь эрэхэд бол мөнхийн улс гэж дуусх юм бол миний хувьд өөр зүйл байхгүй учраас зүгээр л мөнхийн улс руу ороход л болоо гэж бодно. Харин эсэргээрээ эзний дахин эрэлт гэдэг энэ дахин эрэлтийн талаар бол Библиэлд маш олон болол үгийг хэлсэн байгаа. Мөн бэлтгэлтэй бай гэж хэлсэн. Бөгөөд ерөнхийд нь ингээ харах юм бол шинэ гэрээний номыг харах юм бол бид нар тэр өдрийн төлөө яаж бэлтгэлтэй байх вэ гэдэг талаар бол маш их шинэ гэрээ бол бидэнд хэлсэн. Тэр өдрийг бол алдах боломжтой. Тэр дахин ирэх эзний өдөртэй өдөр бид нар эзэнтэй уулзахгүй байж магадгүй учраас арай хэрвээ бид нар эзэнтэй уулзахгүй байх юм бол дахин ирж байгаа Есүстэй бид нар уулзаж анхны амьлалтанд орч чадахгүй байх юм бол хичнээн итгэлтэй байсан ч гэсэн шүүлтэнд очих нь шүү дээ шүүлтийн үн зогсох нь тэндээс анхны амьдралд орж чадахгүй за Христэд итгэдэг хүмүүс бол аль хэзээний шүүлтийг бол шүүгцээ аль хэзээний шүүгцсэн тэд нар бол харагдсан шүүгцсэн тэд нар бол шууд там руу явна харин сүүлчийн өдөр шүүлтийн өдөр гэж байна. Хуулийн дор байсан тэр олон итгэгч нар анхны амьлалд орч чадаагүй хүмүүсийн төлөө бас шүүлт дахиад байна. Тэр өдөр бид нар тэр там руу орохгүй тулд итгэлийн амьдралаар сайн амьдрах хэрэгтэй. Иесний ирсэн тэр өдөр дахин ирэх тэр өдөр анхны амьлалд заавал бид нар орох хэрэгтэй. Бүгдээрээ хамт харцгаая. Илчлэлт номыг харъя. 20 Илчлэлт номын 20. Дөрөвс эхлээд 7 хүртэл уншъя. Би сентүүнүүдийг харсан ба дээр нь залрагчдад шүүх эрх өгсөн байлаа мөн Есүсийн гэрчлэл болон Бурхны үгнээс болж цааслуулагчдын сүнснүүдийг би харуу тед аратанд ба түүний хөргөт мөргөөгөө дух хийгээд гар дээр аратны тэмдгийг хүлээн аваагүй агаад тед амилж Христтэй хамт 1000 жилийн турш таанчилжээ үхэгсдээс үлдсэн 1000 жилийн дуустал амилсангүй энэ бол анхны амилал юм а анхны амьлалд багтсан хүн ерөөлтэй агаад ариун юм хоёр дахь үхэл тэднийг захирах ямар ч хүчгүй ажээ харин тэд бурхны ба христийн дахилч нар болцгоож түүнтэй хамт 1000 жил хаанчлах болно 1000 жилийн төгсөх үед сатан шоронгоос суллагдана амен Илчилт номын 24-7-ыг уншлаа. Тэгэхээр энэ дэр анхны амьллын талаар бол маш тодорхой хэлсэн байна шүү дээ. Анхны амьлалд орсон хүмүүс ерөөлтэй ариун гэж хэлсэн. Анхны амьлалд орсон хүмүүс бол сүнслэг биетэй Христтэй хамт. Бид нар бол эзэнтэй агаарт уулзсан. За тэгээд цаг хугацаа бол өнгөрнө. За энэ ертөнцийн рүү бол бууж ирэх нь байна. Энэ ертөнцид бууж ирэхдээ 1000 жилийн туршид хаанчлнаа гэдгийг хэлж байна. Хин Христ болов анхны амьлалд багтсан хүмүүс сүнслэг биетэй учраас энэ ертөнцийн цаг энэ ертөнцийн суудараа байдал ерөөсө хязгаарлагдахгүй орн зай хэцүү асуудал энэ махуудын тэр асуудлуудад орохгүй харин энийг даван гарч үхэл байхгүй ягаад тэгэхээр сүнслэг биетэй 1000 жилд Бурхантай хамт Есүстэй хамт бол хаанчлана. Тэгэхээр анхны амьд багтсан хүн гэдэг мань Христэд итгэдэг хүн. Бүх Христэд итгэдэг хүмүүс анхны амьд орно гэж хэлж байгаа юм биш. Анхны амьд гэдэг мань
анхны амьд багцсан хүн тэр өөрөө бэлтгэлтэй байж тэр өөрөө ирүүлгийг авах хэмжээгээрээ бурханы дүүлчлэн бурханд хайртай байж энэ ертөнцийн зүрх сэтгэлээ өгөлгүйгээр харин нисний хаанчлалын төлөө амьдарч байгаа тэр хүмүүс бол анхны амьлалд орно. Анхны амьлалд оролцсон тэр хүмүүст бүр эзэн онцгой мянган жилийн туршид нисний хаанчлал мянган жил хаанчлахаар түнтэй хамт болвол тэр Христийн дахилч болгоно. Тэр хүн төрлөختний түүх болоод байнга л мянган жилийн туршид болоод бичигдэн шүү дээ. За хитэн хүн байх байх. За тэгээд 120-с дээш гарсан хүн бол байхгүй шүү дээ. Хич нэ. За бид нар ертөнцид амьдарсан ч гэсэн 100 наслах байхаа. Тэгэхээр энэ амьдралаар 10 удаа бид нар давтан давтан энэ амьдралаар амьдрья гэж бодох юм бол энэ бол мянган жилийн хаанчлал шүү дээ. Хүн төрлөختний түүх бол байнга л явагдаж байна. Энэ ертөнцид бай хөгчин. За тэгээд миний харахад тэр цаг үед бол маш их гайхамшигтай зүйлүүд болно. Тэр шалтгааны өнөөдөр үгийг харах юм бол Иесний хаанчлал мянган жилийн туршид за Исаи номд дээр хэлсэн үг түүний мөрөн дээр бүхэл хаанчлалын хүч чадал байж тэр бол бүх ертөнцийг захирна гэж хэлсэн. Энэ бол жинхэнэ боддоор мянган жилийн туршид хийгдэн Иесэн хаан учраас хаадын хаан учраас бид нар бол түүний дахилчид учраас Тэр цаг үед сатан хаан байгаа үлээ. За тэр шоронд мянган жилийн тэр сатан шоронгоос сулагданаа гэж хэлж байгаа шүү дээ. Шоронд бол хоригдсан байна. Гурвыг харах юм бол ойоргүй гүнд хаяж тэнд мянган жил дуустал үндэснүүдийг цаашид мэхлэхгүй тулд түүнийг түгжин лацтаа үүний дараа тэр ахархан хугацаанд суулдагдах ёстой ажээ гэж нэ. Тэр мянган жилийн дараа бол мөнхийн ус болно гэж хэлж байгаа юм биш. Харин Есүс Христ бүгдийг захирч байгаа учраас муу сүнс сатан чөтгөрөөд бол бүгд цоочтой байгаа учраас энэ мянган жилд бол ямар ч хэцүү асуудал зовлон байхгүй. Харин хүн хүнийг бол амьтан барьж идэх тийм тохиолдолч биш байхгүй болж тэгээд энэ муу зүйлүүдийн бүхий л энэ ажлууд байхгүй болно. Сатан муу сүнснүүдийг хийж байгаа ажлууд байхгүй боловч харин мянган жил дуусны дараа бол хэсэг хугацаанд сулдагдана гэж хэлж байна шүү дээ. Харин тэр мянган жилийн туршид энэ үгэн дээр хэлсэн шиг За Исая номыг бол бид нар сая уншсан шүү дээ. Исая номын 11 дээр бол тэр хүүхэд бол хорт могоон Тэгээд мянган жилийн туршид бол энэ ертөнц маш их хөгжин. Тэр цаг үед бяцхан хүмүүс Нанч могоо нүхний дэрэг тоглоно гэж хэлж байна. За тэгээд энэ дэр бол хоо ертөнцийг харах юм бол ертөнцийн 5% хүн төрлөختний 5% нь ерөөсөө л энэ бүхэл эд хөрөнгийг барьж байна гэж байна. 95% маш их хэцүү амьдарч байна. Ертөнцийн энэ 5% нь энэ бүх дэлхийн мөнгийг барьж байна. Ягаад энэ муу ертөнц учраас харин тэр цаг үед бүхий л зүйлүүд тайлагдсан амар тайван дүүрэн байж исэн бүгдийг захиран өдөртөн бид бол бурхантай хамт Есүстэй хамт хаанчлан ихэр гайхамшигтай тэр дүр төрхийг бол харах нь байна шүү дээ. Амийн. Тэгэхээр Исаи номын 11 дээр болол энд бол 6-9-ийн хооронд хэлсэн амар тайван тэр балчир хүмүүсд хорт могоо өөрөнд гараа хийнэ гэх мэтлэн арчлан өхөр шиг сүрлэднэ гэж тэгээд хэн энэ дээр юм нүгийг харах юм бол хэн ерөөл авсан хүмүүс вэ? Тэгэхээр аварл авсан хүмүүс бүгд мөнхийн ус руу явах учраас ерөөл авсан хүмүүс ерөөл авсан хүмүүс дотор аварл авсан хүмүүс дотор тэрийг бол хэлж байна. Анхны амьд багтсан тэр нэгэн ерөөлтэй ээ тэнд цаавал багтаж ороо. Тэгэхээр энэ ертөнцид би хичнээн дутуу ядуу амьдарч байсан ч гэсэн энэ ертөнцид би хэцүү амьдарч байсан ч гэсэн энэ ертөнцид маш том асуудлууд бидний өмнө байсан ч гэсэн бид нар бурхны өмнө хийж чадах тэр зүйл хин ч гэсэн хийж чадах зүйл гэдэг нь тэр бол итгэлийн амьдрал аминь.
Зарим хүн болохоор би мөнгө байхгүй учраас сэтгэлийн амьдралаар амьдарч чадахгүй гэдэг. Тэгэхээр тэр хүн эрүүл байх уу, өвчтэй байх уу, тэр хүнд мөнгө байх уу, байхгүй юу? Миний нөхцөл байдлаас шалтгаалах биш. Харин би бурхны өмнө итгэлийн амьдралаар амьдрах юм бол хин ч гэсэн боолч вэ, эзэн ч вэ, баян ч вэ, ядуу ч вэ, эрүүл ч вэ, өвчтэй ч вэ, хин ч байсан хамаагүй. За мэдлэгтэй хүн ч вэ, ерөөсөө мэдлэггүй хүн ч вэ, тэр бол хамаагүй. Би энд яаж төрсөн надад бол хамаагүй. Би итгэлийн амьдралаар маш сайн амьдрах юм бол дараа нь эзэнтэй хамт 1000 жил хаанчлах Христийн дахилч болно. Амен. Энэ бол анхны амьлалд тэр хүмүүсийг бол ялгач бурхны өмнө бол өргөнө. Амен. Тэр ийм зүйлүүд бол болох нь бай. Тэр өдрийн төлөө бид нар анхны амьд багтахын төлөө итгэлийн амьдралаар сайн амьдрах хэрэгтэй. Эзний хаанчлалд тэгвэл за Илч Павлын хувьд бол энэ дэр хэлж байгаа итгэлийн амьдралаар яаж амьдрах вэ гэхээр Филиппой 3 Филиппой номын 3-ыг харъя. Филиппос 3:7-7-оос эхлээд Филиппой номын 3:7-оос эхлээд 14 хүртэл уншия. Гэвч миний хувьд ололт байсан болгоныг би Христийн төлөө хохирол болгон тооцов. Тэр ч байтугай би Христ Есүс эзнээ тань мэдхийн хосгүй давуу талын төлөө бүх юмсыг хохирол болгон үздэг. Би түүний төлөө бүх юмсын хохирлыг амсаж тэдгэрийг хог гэж үздэг нь Христийг олохын тулд бөгөөд хуудас гардаг өөрийн зүвт байдалтай биш, харин Христэд итгэснээрээ ирдэг итгэлд суурилсан бурхны зүвт байдалтайгаар түүнд би олдохын тулд юм а. Ингэхдээ би үхэлд нь түүнтэй адил болсноор түүнийг болон амьлийнх нь хүчийг бас зовлонг нь хуваалцахыг тань мэдээд үхэстийн амьлалд хүрч очимоор байна. Би хэдийнэ олж авсандаа эсвэл хэдийнэ төгс болчихсондоо бус, харин Христ Есүс юуны төлөө баригдсан түүнийг нь барьж авахын тулд мөрддөг. Ахトゥ нара би өөрийн барьж авсан гэж боддгүй, харин хийдэг ганц юм маань артхаа мартаж урдах өдөө тэмүүлж Христ Есүс дотор бурхны дээш чиглэсэн дуудлагын шагналын төлөө барья өөд урагшилдаг. Амен. Амен. Тэр энэ үгийг маш сайн харах юм болов уу? Энэ бол зөвхөн авралын талаар ярьж байгаа үг биш. Илч Паул ингэж хэлж өгч шүү дээ. Дараа 2 дээр би хэдийнэ олж авсандаа эсвэл хэдийнэ төгс болчихсондоо бус, харин Христ Есүс юуны төлөө баригдсан түүнийг л барьж авахын тулд мөрддөг. Тэгэхээр Илч Паулын хувьд бол би юуны төлөө ингэж итгэвтэй зүтгэлтэй байна вэ? Энэ бол анхны амьлал. Би тэр анхны амьлал заавал орох хэрэгтэй гэж бол итгэлийг харуулж байна шүү дээ. Тэгэхээр Христ Есүс дотор бурхны дээш чиглэсэн дуудлагын шагналын төлөө би за шагналын төлөө байрээ өөдөө ууршилдаг. 14 дээр Христ Есүсийн дотор бурхны дээш чиглэсэн дуудлагын шагналын төлөө би төлөө байрээ өөд ууршилдаг. Мөнхийн улс руу явахын тулд мөнхийн улсад очиад би шагнал авахын тулд гэж ингэж харж байна. Тэгэхээр энэ бид нар өгүүлбэрийг харах юм бол за энэ байрээ өөд ямар байрээ өөд юм бэ? Миний нэр бол би тэр өөрөө бүх зүйлүүд бол миний хувьд бол юу ч бишээ. Энэ бол ялгагцсан урдны миний сурсан зүйлүүд, харин надад болвол урд нь бол сурсан зүйлүүдийг би бодохгүй. Миний нэр хүнд надад байсан энэ бүх зүйлүүд хэрэггүй. Надад бол ганцхан зүйл хэрэгтэй. Бүх зүйлээ би хаяад ганц юм маань артха марта урдах үед тэмүүлнэ. Амен. Миний итгэлийн амьдралаараа бол би өхнээс ч илүү сайн амьдрнаа. Амьдрах шалтгаан байна. Мөнхийн улс руу явахын төлөө. Тэгэхээр мөнхийн улс гэдэг нь зөвхөн итгэлээрээ л орно шүү дээ. Энэ бол эзний үг учраас. Энэ бол сайн мэдээ учраас. Мөнхийн улс руу явахын тулд
Би бол маш их сайн итгэвтэй итгэл амьдрал амьдриа биш ээ. Харин түүний хувьд бол тэр байраа өөд гэж хэлээд байгаа нь түүний тэр зориг байна шүү дээ. Тэгэхээр ямар байраа өөд урагшлах гээд байна вэ? Ямар байраа өөд явах гээд байна? Тэгэхээр тэр анхны амьдралын төлөө би итгэлийн амьдралаараа маш сайн амьдрнаа гэж Паул бол хэлж байна. Тэгэхээр анхны амьлал гэдэг нь хин дуртай хүн нь орчдөг юм биш ээ. Ишлэлт номын 20 дээр хүртэл за Иесний төлөө өөрийнхөө амийг өргөн Иесийг дагаж явсан тэр нэгэн гэдэг маань энэ Филиппи номын 3-ын 7-аас 14 дээр бас би хэлсэн байна. Тэгээ Илч Паул би яхараа ингэж хавчигдсан, би яхараа ингэж итгэлийн амьдралаар амьдарч байгаа юм бэ? Тэр шалтгаан нь би тэр анхны амьлал байраа өөд анхны амьлалд орохын тулд таанач гэсэн мөн тэгж итгэлийн амьдралаар амьдраа гэж хэлж байна. Тэгэхээр бидний итгэлийн амьдрал гэдэг маань Иесний хаанчлалын төлөө амен. Иесний улс, Иесний хаанчлал, Иесний ирэх тэр өдрийн төлөө, тэр өдөр байгаа учраас бид нар одоо хүртэл надад хэрэггүй зүйлүүдийг хайх. Би зөвхөн Иеснийг харж өчигдрийнхөө биеийг мартан, мартхаа мартан урдах үед тэмүүлэн итгэлийн амьдралаар амьдарч тэр анхны амьллийн төлөө, анхны амьллийн төлөө гэдэг мэн бурхны хаанчлалын төлөө гэж хэлж байна. Амин. Би тэр анхны амьдрал багтаж байж би Иесэнтэй хамт хаанчилнаа. Мянган жилийн туршид энд бүгдийг захирна. Дараа бидэнд бол шүүлт гэж бол байхгүй. Бид нар Эзэнтэй хамт мөнхийн улсад бол орно. За тэгээд бус хүмүүсийн шүүлтийн дараа бид нар тэгж орох нь. Тэгэхээр бид нар бол ямар гайхамшигтай алдрын алдар. Алдрын алдраар мөнхийн улс руу орно. Амен. Тэр өдрийн төлөө бид нар итгэлийн амьдралаар амьдрах хэрэгтэй. Амен. Илч Паули хэлж байгаа үг. Би бол мөнхийн улс руу орохын төлөө гэж бол хэлээгүй. Би мөнхийн улсын улсад ороо шагнал авахын төлөө гэж бол хэлсэнгүй. Илч Паулийн зорилго нь би эзэнтэй хамт хийх ёстой. Би яавал хавчигдаж, би яхаар ингэж гар цохролтой байж хүмүүс намайг болов ингэж зовоож хавчиж байсан ч гэсэн эцсийн хөөрт итгэлээ хамгаалж байгаа шалтгаан юу вэ гэхээр би итгэлийн амьдрал дотроо эзэнтэй бол тэр мөнхийн тэр тэнгэрт бол уулснаа гэж хэлсэн. 2 дугаар Тесалоник номыг харах юм бол Христийн дотор өгсөн хүмүүс төрүүлээд амьлна. Тэгээд дээш өргөгдөнө гэж хэлсэн. Амен. За эхлээд Христийн төлөө өгсөн учраас Паулийн хувьд ч гэсэн мөн адилхан. За амьд байгаа Христэд итгэдэг хүмүүс тэр хоромд. За тэгээд Христэд итгэсэн тэр хүмүүс төрүүлж амьлна, дээш өргөгдөн. За тэгээд дараа нь бол амьд байгаа биднэрийн тэр төрх бол харагдах нь шүү дээ. Биднэрийн бол одоо ээлж гээд мэдээ зүрх мэн түг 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 гэх бах. Тэгэхээр явах уу явахгүй юу? Явахгүй байна уу? Тэгж бодох юм бол явах уу явахгүй гэж зүрхэн догтлоод байгаа юм биш. Миний үнэхээр тэр байр миний ээлж ирж байгаа учраас маш их баяр хөөртэй зогтлсон дүрс сэтгэлээр оо одоо бид нар би гээд дэше өрөвдөнө. Амен. Амен. Тийм бат итгэл байх хэрэгтэй байна шүү дээ. Тийм бат итгэлээрээ бид нар итгэлийн амьдралаар амьдрээ. Сүүлд нь болохоор би явахгүй болов. Болох болохгүй юу гэсэн зүрх сэтгэлийн төлөө бид нар итгэлийн амьдралаар амьдарч байгаа юм биш ээ. Бат итгэлтэй. Би итгэлийн тэмцлэр тэмцэн ялсан. Амен. Илч Паул шиг би эцээ хүртэл итгэлийн амьдралаараа зөв амьдарч ялсан гэж энэ итгэлийн амьдралаар амьдарч байгаа. Тэр бол итгэлийн амьдралаа өнөөдөр үгийг сонсоод Иесний дотор бэлтгэлтэй байсан зүрх сэтгэлтэй байж Иесний хаанчлал бол хизээ ирэх нь ирнэ бид нар бол мэдэхгүй. Тэгэхээр бид нар бол маш их эзэн дугаард найдах зүйл их байна. Бурхны гайхамшигтай ажлууд бол зөндөө байна. Мөнхийн улс руу зүгээр орох биш. Бурхны бол маш олон тал дээр бэлдсэн учраас тэр болгоныг бид нар үзэн мэдэн орно. Амен. Тэгэхээр тэр зорилгын төлөө, тэр төлөвлөгөөний төлөө ялахыг итгэлийн амьдралаараа хүчтэй байхыг Есүсийн нэрээр өрөөж байна. Өнөөдөр залбирхтаа Бурхан эзэн минь тэр анхны амьллийн төлөө итгэлийн амьдралаар хүчтэй амьдрахад туслаач. За, Есүсний заасан залбирал
Хилээд бүгдөө залбирцгаая. Тэнгэр дэх бидний эцэг минь, таны нэр ариунаар дуурдгаа, таны хаанчлал эртгвэ.